Мехлогийн говь компани танилцуулга. 2012 онд үүсгэн байгуулагдсан Эхлогийн говь компани нь уул уурхайн салбарт тогтвортой үйл ажиллагаа явуулж, олборлолтын үйл ажиллагааг мэргэжлийн түвшинд зохион байгуулан хэрэгжүүлдэг үндэсний компани юм. Манай компани нь Баянхонгор аймгийн Шинжинс суманд байрлах Ходгорын уурхайн оператор компанийн хувиар уул уурхайн үйлдвэрлэлийн өдөр тутмын үйл ажиллагааг хариуцан ажиллаж байна. Үүнээс гадна 2025-аас 2026 онд Бадхангай хөшгийн хөндийн төмөр замын төслийн төмөр замын доод бүтцийн ажлыг амжилттай гүйцэтгэнэ. Монгол улсын стратегийн ач холбогдол бүхий дэд бүтцийн бүтээн байгуулалтад бодит хувь нэмрээ оруулсан. Бид уулын ажлын төлөвлөлт, хөрс хуулалт, нүүрс олборлолт, тээвэрлэлтийн зохион байгуулалт, техник тоног төхөөрөмжийн ашиглалт, засвар үйлчилгээ, хөдөлмөрийн аюулгүй байдал, байгаль орчны менежментийг олон улсын стандартад салбарын шилдэг туршлагад нийцүүлэн хэрэгжүүлдэг юм. Мэргэжлийн инженер техникийн хамт олон туршлагатай операторууд хүчин чадал бүхий техник тоног төхөөрөмжинд тулгуурлаж аюулгүй ажиллагаа, чанар бүтээмжийг эрхэмлэн ажиллаж, уул уурхайн салбарын тогтвортой хөгжилд бодит хувь нэмэр оруулсаар байна. Эхлогийн говь компани хариуцлагатай олборлолт, найдвартай ажиллагаа, тогтвортой хөгжил.